Хөмсөг сормуус ургуулагч маань би бэлэн болсон. Одоо би энэ ариут хогштой салфеткаар нэг бүрчлээ ингээд цэвэрлж байгаа байхгүй. Яах ч авъя гэвэл рекламных нь зураг авалтыг хийнэ. Өөрөө хийчдэг байгаа шүү. Тэгээд хор бол нэг ч гэсэн тэгээ утасны дугаар үлдээгээрэй комментэд. Тэгээд би энэ дээр гэрэл асаачихсан энэ хар даа. Харагдаж байна уу? За тэгээ бүгдээрээ let's do this, let's do this. Би чүдийгүйраач. Энэ нэг малгайн дээрээ тавьсан за юу. Гоё харагдчих. За ингээ харах юм бол нэг юм canvas дээр доор нь хоёр canvas тавиад тэгээд ингээд зураг авалт хийчихнэ. За тэгээ бас болоогүй. Уруул одоо ингээд хаврын цагт маш их хуурайшаад хагараад байдаг штэ. Тэрэн зориулаад бас л яг миний жороор гарсан lip gloss байгаа. Yes. Энэ гэхдээ бүр үнэхээр гоё за юу. Өдөр минийх бүр ингээ юу ч амгалтсаас одоо ингээ хадсан арьс нь хуулраад унтсан. Өөрөө нэг хэрэглэж байгаа. Нэг нөгөө уруулын будаг мудагны дээр ч гэсэн түрхэж болно. Тэгээд өөр өөр нь дангаар нь skin care дээр ч ашиглаж болно. Makeup, skin care хоёуланд нь хэрэглэж болохоор юм хөөрхөн lip gloss байна за. Тэгээ маш гоё тэжээл өгнө. Мэдээж би найрлагаа хэлэхгүй. Тийм болохоор та нар аваад үзээрэй за. Lip gloss нь 10k гэж байгаа. Сормуус ургуулагчтайгаа нийлээ 30k шүү за. Туулай үслэг шүүп гэж нэг юм шүүпэрхүү юм байгаа байхгүй. Тэгээ энэний дээр тавьж байгаа даваа хар ягаан өнгө хоёр аймар хасалдаг. Яаж байрлуулмаар. Ааш битгий унаа даа. Аа ингэж авахгүй юм уу? Бараг цагаан дээр юм байна. За, зураг авалт дуусчлаа манайхаа. Дуусчлаа. Юу хэлэх чилээ? А хүргэлттэй. Тэгээд хөмсөг сормуус ургуулагч, уруул өнгөлөгч хоёр нийлүүлээд авбал 30 мянга. Окей. Үнэ нь өөрчлөгдөхгүй. Яагаад гэвэл би маш хямдханаар зарж байгаа гэж ер нь хэлж болно. Би шошго хүртэл хийлгээгүй. Шошгонд зарцуулах мөнгөө та нараас хэмнэе гэж бодсон юм. Тийм биз? Тийм биз? Зөв биз? <laughs> Гэхгүй. Тийм угаасаа та нар надаас авч байгаа юм чинь. Yes, Аютагийнх гэдгээ мэдж байгаа. Тэгээд л болох штэ. Шошгонд мөнгөө үрж яах вэ? Дараа нь бүр professional болчвол юу юм гэхээс тийм биз дээ. За, тийм байна. Тэгээ хүргэлтээ өөрөө төлөөд авна шүү манайхаа. Авах бол захиалах бол ингээд дугаараа үлдээгээрэй. Манай хүргэлтийн хүн та нар руу залгаад хүргээд өгнө. Тэгээд баярлалаа. Намайг дэмжээрэй. <laughs> Би яг мэдээд байна. Манай үзэгчид намайг захиалгаар бөмбөгдөж болох байхаа.